болоо. А та сая ячаа гэж шүнтэй ярьж байгаа юм гэнэ ч сонссон. Одоо яг улсын их хурлын гишүүд бол энийг дэмжих ёстой хууль юм байгаа шүү. Хурл өмүүлээд байна. Улс орны аюулгүй байдал тусгаар тогтнол одоо хүнстэй холбоотой болсон. Тэгэхээр энэ хүнстэй холбоотой энэ хуулийг бол би одоо санаж байна. 2012-аас 16 онд улсын хурлын гишүүн болорч чулуун гишүүн энийг бас дэмжиж оруулж ирж одоо генийн өөрчлөлттэй бүтээгдэхүүнүүдээс яаж ард түмнийг хамгаалах вэ тухай бид бас хөөцөлдөж явж ирсэн. Тэгэл энэ тухай хууль бас одоо ороод ирсэн байна. 2016 онд энэ хууль батлагдсан. Яг одоо органик хүнсний тухай хууль. Одоо бол органик бүтээгдэхүүний тухай гэж өргөжүүлж улам эх орны бүтээгдэхүүн гэдэг байдлаар нь оруулж ирж байгаа. Дээр нэмээд 2016 онд энэ хууль батлагдчихад 2030 он гэхэд хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний 5% органик баталгаажуулалт хамруулна гэж зорилт тавьжээ. Манай орон ер нь ямар хол явж байна? 5%-ийг нь одоо баталгаажуулах юм санал гэж явж байна шүү дээ. Манай ард түмэн өнөөдөр органик бус бүтээгдэхүүн хэрглэж байгаа явдал бол үр өгөхөд ирээдүйд энэ их ноцтой асуудал үүснэ. Ингээд энэ хуулийг бол дэмжиж байна. Их хурл яг энэ дээр л анхаарлаа тавих хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр ард иргэдийн ам руу юу орж байгааг гэдгээс бидний ам руу юу орж байгааг гэдгээс бидний ирээдүй тусгаар тогтнол хараат болсон үед бид амьдарч байгаа. Ингээд хуулийг дэмжиж Төрөө доктосрын гишүүний асуусан асуулттай төстэйд асуулт асуучих да. Арай жоохон тодруулчих да. Ер нь бол хууль зардал хөнгөлт чөлөөлт нилээд байх нь зөв үү? Энэ байхаас өөр аргагүй. Төр анхаарч л байгаа бол. Тэгэхгүй зүгээр тунхгийн чанартай органик гоё шүүгээ хайчих биш. Хариуцч тодорхой болгоул энэ хууль их биелэх бодит үндэслэл болно гэж би итгэж байна. 15-1-1-т Шилжилтийн үеийн баталгаажуулалтын зардал яг хэн хариуцах вэ хэдэн төгрөг вэ? 15-1-т органик үйлдвэрлэлийн эрхлэгчийн дараах үйл ажиллагааг доор дурдсан мөнгөний дэмжлэг үзүүлнэ гэж байгаа. 15-2 Олон улсын хэмжээнд зохион байгуулж байгаа үзэсгэлэн худалдаанд оролцуулах зардал хэн хариуцах вэ? Дотоодод үйлдвэрлэсэн 15-1-3 органик бордаг үйлдвэрлэхэд хэн хариуцах вэ? Дараад нь одоо маш 50%-аас дээшгүй зээлийн хөнгөлт үзүүлэх юм байна. 75% хүртэх хөвтэй тэнцэх хэмжээний нэг удаагийн улсын төсвийн олох орлого одоо дэмжлэг байна. Хэн хариуцах вэ? Хэдэн төгрөг болох вэ гэдэг дээр энэ 15-ын 2-5, 2-4, 2-3 гээд 7 заалтанд над хариулт өгөөч. Нэг хоёр дахь асуулт нь сонирхсан асуулт. Одоо энэ компост бордооны тухай ярьсан юм шиг байна. Энэ дээр мэрэгжлийн хүмүүст нь хариулах бас яамныхан 8-1-3-т айл өрх болон үйлдвэр ажихын газар бохир хот суурины цэвэрлэх байгууллагын лаг ашиглах гэдэг нэг үг орсон байшаа. Органик үйлдвэрт хориглох зүйл гэж байна. Энэ дээр бол яг ямар технологиор яаж хориглож байгаа вэ? Энэ бол одоо би дэмжиж байгаа зүйл. А энэ лагийг тэгвэл яаж бид устгалд оруулах вэ гэдэг дээр процессын янз бүрийн саналуд байгаа юу? Энийг бас би дэмжиж одоо яг процесс нь яаж байгаа вэ? Зүгээр тунхгийн чанар болохгүй талаасаа яаж анхаарж байгаа вэ? За би хоёр асуултанд хариулт авъя. За чим бүтэн ондром шүү. За энэ органик бүтээгдэхүүний тухай хуулийг анх боловсруулахад бид нар одоо маш олон улсын туршлагуудыг судалсан байгаа. Тэгээд энэ Европын холбоо гэхэд л одоо нийт үйлдвэрлэлийнхаа 30% органик болгоно гэд бодлогын арга хэмжээнүүд засгийн газраас авж байгаа. За зарим одоо Бутан улс хэд 100% органик болно гэд энэ бол манай аялал жуулчлалаас ахуулаад бусад бүх эдийн засгийн болон байгаль орчинд хэрэгтэй маа гэд 100% органик гэж төвшүүлсэн улс орнууд хүртэл байдсан байлээ. Тэгээ энэ органик үйлдвэрлэлийг нэмэхийн тулд маш их хэмжээний төрийн бодлого, татврын бодлого тий олон талын дэмжлэгүүд байж ээж органик үйлдвэрлэл өөрөө урагшаа явдаг юм байлээ. Яагаад вэ гэхээр органик бүтээгдэхүүн үйлдвэрлэх нь өөрөө маш их хэмжээний хөдөлмөр за мөн өртөг шингэжээж энэ бүтээгдэхүүнийг бий болгодог. Жишээлбэл одоо ногоо тарий гэхэд л хөрсө 3 жил бэлдэх. За тэгээ ногоо тариа зэрлэгээ гараараа зулгах, ян зүрийн химийн одоо бордоо хэрэглэдэггүй. За тэгээд ногоогоо хураах, савлах, тээвэрлэх гээд
бүх процессд нь их хэмжээний өртөг шингдэг учраас органик бүтээгдэхүүн үйлдвэрлэгчтэйгээ очиад уулзахаар бид нар ингэж зовж үйлдвэрлчихэд тэгээ яг адилхан үнээр очиод зарахаар биднэрт ашиггүй байна. Тэгсэн дор химийн бордоо ашиглаад органик бишээр үйлдвэрлээд маш их хэмжээгээр том хэмжээтэйг үйлдвэрлээд ингэж зарах юм бол биднэрт илүү ашигтай байна. Тийм учраас биднийг ямар нэгэн байдлаар бодлогоор дэмжих шаардлагатай байна гэдгийн үндсэн дээр энэ 15 дугаар зүйл төрөөс органик үйлдвэрлэл эрхлэгчдэд үзүүлэх дэмжлэг гэдэг энэ дэмжлэгүүд орж ирсэн байгаа даа. Тэгэхээр энэ шилжилтийн үеийн баталгаажуулалтын зардал за гадаадад одоо тэ жилд нэг удаа ч юм уу энэ олон улсын органик үзэсгэлэн гэж зохион байгуулагддаг энд нь оролцоход нь тэр зүгийн бал үйлдвэрлэдэг хүмүүсээ за органикаар боловсруулж гаргасан Монгол одоо гоо сайхны бүтээгдэхүүн малын арьс ширээр хийсэн бүтээгдэхүүн ноос ноолуур гэдэг органик брэнд гэдэг говь дээр хүртэл байж штэ эдрийгэ бид нар оролцоход нь тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлчихье гэдэг энэ дэмжлэгүүдийг бол төсвийн тухай хуулинд тусгаад одоо төрөөс дэмжлэгийг үзүүлье гэж байгаа. Тэгээ энэ нийт дэмжлэг нь болохоор 1 тэрбум төгрөгл болно. Яагаад гэвэл бидний органик үйлдвэрлэл өнөөдөр 1% ч хүнсний бүтээгдэхүүний 1% ч хүрэхгүй байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар тодорхой дэмжлэгүүд болон татварын хөнгөлт нь бүгд нийлээд 1 тэрбум төгрөг болох юм байна. Цаашлаад эргүүлээд Монголд оруулж ирэх тэр орлого нь маш илүү одоо байна гэж үзэж байгаа. Тэгээ засгийн газраас бол бид нар санал авсан байгаа энэ дээр. А засгийн газраас эндний эсрэг одоо яг татварын болон бусад дэмжлэг мөнгөн дэмжлэгүүдэд ямар нэгэн эсэргүүцсэн хариулт огт ирээгүй байгаагаа өөр одоо зөвхөн процесс үг агуулга нэр томьёотой холбоотой ганц хоёр санал ирснийг бид нар бол одоо хуулинда тусгаад өргөн барьсан байгаагаа. За хоёр дахь асуудалтай холбоотой манай ажлын хэсгийн гишүүд хариулнаа. 95 9 Эрдэнэ. Тэр Шамар суманд амласан тэр нөгөө хөлөмж шийдсэн нь тэрийг хариулт. За газар дараалалгын болон хэрэгжлийг зохицуулах газрын дарга 9 Эрдэнэ байна. Шамар сумандар өнгөрсөн жил яасан хөлөмжийг тендер зарласан 27-нд нээхэр байгаа. За 400 сая төгрөгийн одоосаа хөлөмжийн зохицуулбар ажиллах байгуулах. Хөлөмжийн зохицуулбар ажиллах байгуулах. За сайн. За Батмааны Бүгийн Батэрдэн гэж шүү. Баярлаа. За хуулийн үзэл баримтлалын хүрээнд бол дэмжиж байгаа гэдэг хэлье. За надад нэг 2-3 тодорхой асуулт байгаа асуугаад ирэх. Нэгдүгээр нь хуулийн төслийн 5 дугаар зүйл 5.1.1 хөр сус агаар ургамал амьтан хүн амын оршин тогтнох эрүүл аюулгүй байдлыг хамгаалсан байхаа гэдэг ингэ заасан байна. Тэгэхээр та бүхэн манай энэ хуулийн төслийг боловсруулахдаа бол хуулийн төсөл шийдвэрүүд боловсруулах тэр үндсэн зарчмын дагуу нэлээд судалгаа хийсэн болов уу гэж би ингэж үзээд байна. Тэгэхээр өнөөдөр яг манай улсын хөр сус агаар ямар одоо төвшөнд байна аа? Энэ дээр одоо даацтай судалгаа хийсэн ийм зүйлүүд байна уу? Одоо уул уурхайн хууль бас зах замбраагүй үйл ажиллагаанууд явагдсан. Энийн одоо тодорхой жишээ бол энэ алтны уурхайнууд. За бүр одоо цианд натрий хүртэл одоо ашиглаж исэн тэр нь бол